За мөрөө дуусцаа. За. Кабель амар тоостой болчихжоо. Тийм баха хараа өнгөтэй болохоор угаасаа нэг бий шүү. Тэгээ уусч чадахгүй болоо. Манайд л асааж үзэх үү. Тэгээ. Уусаа артлын уцаар оролдохоор бүтэхгүй юм юу? Чи мэлтэй байж байгаа шин. Ингэж яаж гээд. За бид тээр одоо ингээд дэлгүүрээ дээрээс хөдлөө явж байна. Одоо очиж компьютер аавна. За манай Hitech сервис нь үндсэн 3 төрөл байгаа. За өнхний төрлөөр яг зөв шууд 50,000 багц байгаа. За энэхүү багц нь яадаг вэ? Таны компьютерийг гэрт нь очиж аваад тэгээд өөрсдөө машин дотор ингээд цэвэрлээд тэр энд нь болохоор бүх хийдангийнхэн цэвэрлэгээ тэгээд CPU terminal paste-ийг солих юм үйлчлэг байгаа. За нөгөө үйлчлэг нь болохоор формат болон одоо дуудлагын үзүүрийн үйлчлэг байгаа. За тэгээд таны компьютерийг ер нь та одоо энэ тэнцэд компьютертэй партуудаас цуглуулад чи манахаас ч юм аваад өөрөө угсрах сонирхолтой эсвэл гэрээрээ угсрах сонирхолтой бол манайх бас мөн гэрээр нь очиж угсардаг бас үйлчлэг байгаа. За тэгээд дараагийн үйлчлэг нь болохоор GPU terminal paste солих буюу одоо GPU-ний бүтэн задаргааг нэгээл цэвэрлэгээ terminal paste гэх бүгдийг сольдог үйлчлэг байгаа. За энэхүү GPU terminal paste зөвхөн terminal paste-ийг сольдог үйлчлэг нь болохоор 40,000 гэж байгаа зөвхөн график картны. За тэгээд үүнд нь болохоор нэг GPU залангууд дотор terminal pad гэж байгаа. Тэр нь болохоор ороогүй байгаа. Ягаад гэвэл terminal pad нь өөрөө тусдаа үнэтэй. За тэгээд янз янзын график картууд байгаа. Янз янзын график картаас болж terminal pad нь бас тусдаа өөр хэмжээтэйгээр ордог. За тэгээд бидэд өөрсдөө очиж заа. Тэгээд санал болгоно. За тэгээд мөн та манахаас terminal pad-тэй болохоор бас сонголтоор хийж болно. За хэрвээ график картаас солих бол манай дээр MX-с сольж болж. За тэгээд Noctua-гийн terminal pad-ээр сольж болно. За тэгээ coder master-ыг янз янзын terminal pad-уудаас сольж болно. Санал болгож олж байна. За бид хоёр явсаар байгаа Cadis-ийн гадаа ирсэн байна. Одоо эндээс орж Cadis-ийн компьютерийг аваад за тэгээ хэдүүлээ. Ерөнхийдөө нөгөө нэг цэвэрлэгийн аялалтаа орно. За тэгээд бид ерөөсө компьютерын зургийг хараагүй байгаа. За ямар хөө компьютер байгаа. Манай он чинь байг компьютер ашигладаг нэлээ бас тоостой компьютер байгаа гэж бодож байна. За тэгээд хэдүүлээ. Тэгш орцгаая. Яг цэвэрлэгийн процесс яаж явдгийг та бүхэнд одоо харуулъя. За бас нэлээд тоостой байна. За Моргийн компьютер RTX 3080 юу байна? RTX 3080 тэгээд Triog MSI Triog гэдэг загвар байна. За тэгээд энэ RAM Dominator 3080 Ti байна. Хөрсөө 3080 Ti загвар байна. За тэгээд Dominatorтэй энэ тэгээд нэг RGB LED stripтэй юм байна. За тэгээд кулер нь болохоор NZXT-ийн бордтой. За нэлээд бас тоостой байна. Синсийг харуул. За синснүүднээс нэлээд тоостой байна. Кулернийх нь ингээд юм шиг. Ингээд. Damn. За. Хоёуч. Хатцсан байна. Нэлийн хатсан байна гэх юм аа биш. За бид сая компьютер гаргаж ирээ. Тэгээд ерөнхийдөө бас нэлийн тоостойгоор тав гарч байгаа. Бүх партуудыг салгаад ирсэн. Энэ одоо кулер нь байна. За ингээд сайн харах юм бол энэ дээрс нэлийн маш их юм тоостой байгаа. За тэгээд кулерийг салгаад ирсэн байгаа. За тэгээд одоо board CPU-ийг бас салгаад ирсэн байна. Terminal paste-ний хувьд бол тав гарч байгаа юм нэлийн хатцсан. За тэгээд энэ дээрс нэлийн юм нэмхэн тоосоос нэлийн байна. За энэ бүгд бол компьютерийн одоо халаалтанд бол нөлөөтэй. За тэгээд манай үйлчлэгээ маань очиж таны компьютерийг аваад за тэгээд график карт нь бас график карт нь RTX 3080 Ti MSI Trio гэдэг загвар лээ. Энэ бол бас өөрөө нэлийн гайгүй халдаг дажгүй гоё картууд нэг. За тэгээд халалт нь бас ер нь бол өнгөцгөн юм үлэн тоос нэлийн бол сенсэнтэйгэр байна. Ер нь радиатор нь бол нэлийн гайгүй байна. За хойдлын бол бас ингээ харах юм бол нэлийн тоостой байна. За power supply нь болохоор MSI 850 volt team power supply бас нэлээд юм тоостой харагдаж байна та харж байгаа бол. За тэгээд
Ингээд задлаж байгаа бид одоо цэвэрлэнэ. За сайн харах юм бол одоо энд одоо ингээд кулер нэг ийм нэг амар харагдахгүй ийм тоосоод эдгээр нь амар их. Яа, компьютер та нэлээд байнга ашигладаг бол байнга ашигладаг шиг ер нь ингээд компьютер чинь зүгээр байсан ч гэсэн ингээд гадны тоос орж ирээд бас тоос дардаг ш. Тэгэхээр нэг ядаж 6 сард нэг удаад бас өөрийнхөө хэмжээнд цэвэрлээд тэгээд тэр пэйст нь бас ингээд солиод өөр зүгээр. Манай Hitech компьютер сонголт хийсэн үед бол манай Hitech үнгүү сольж өгдөг. Тэгээд warranty pack үйлчлэг байдаг. Тэрүүгээрээ манайх жилдээ 2 удаа CPU-ийн тэр пэйстийг үнгүү сольж өгдөг. Тэгээд мөн ямар нэг асуудал таны компьютерт ямар нэг асуудал гарах юм бол дуудлагаар таны компьютер одоо асуудлыг манайхаас одоо дуудлагаар очиод асуудлыг шийдэж өгдөг. Нэлээд хаталтай бол та ингээд жоох ингээд арчаад ингээд зуураад арилахгүй гоц ер нь л хатж байгаа л гэсэн үг. За арччлаа. За битээр компьютер цэвэрлээд дууссан маань за ойролцоогоор нэг металлчийн Neoco гэдэг кейстэй байна. Тэгээд энэ кейс маань өөр дээрээ нэг 360 кулертэй. Тэгээд нэмэлт сэнснүүд бол ерөнхийдөө бага байна. Тэгээд нэг 2 цаг 30 минут орчим баг цэвэрлсэн. За тэгээд энэ дээр бид график картын цэвэрлсэн. За тэгээд CPU-ийн градус бол анх ороход нэг 50 градус орчим заажсан. Одоо ноктогийн термал пэстээр бид сольж гисэн. Тэгээд одоо нэг 29 градустай байна. Тэгээд бид өөрсдөө машинда ингээд асааж үзээд шалгаад тэгээд үйлчлэгч рүү оруулж идэг байгаа. Зя бороо дуусцаа. За. Кабель амар тоостой болчихжоо. Тийм баха хараа өнгөтэй болохоор угаасаа нэг мэдчихгүй шүү дээ. Тэгээ үүсэж чадахгүй болохоор тийм ба. Сая л асааж үзэх үү. Тэгээ. За сайн байцгаана. DOTA 2 коуч тэгээд аналист Cadis-ийн. Тэгээд сая компьютерээ цэвэрлүүлчлээ. Тэгээд ер нь компьютер цэвэрлэх ёстой байдیں۔ Яагаад гэх юм бол Монгол ер нь тоосчлт ихтэй байгаад байдаг. Тэгээ компьютерийн нас шууд тэр тоосчлттай холбоотой байгаад байдаг байхгүй. Одоо бол яг гоё болсон. Ер нь кулер мүлэн ингээ температурын тоотой. Уучин бол баг тэгж байжгаад компьютерээ эдэлчээд идэг байсан. Тэгээд компьютерээ цэвэрлэхгүй залхуураа л байж исэн. Ирээ цэвэрлээд өгчлөө. Тэгээ баярлалаа. Өөрөөсөө багцтайгаа ирээ цэвэрлээд өгч тийм ээ. Бүх юм хийгээд тэгээ буцаа оруулаад ирд юм байна. Өөсөө нэг гэртээ задлаад ер нь жоох хэцүү байгаад байдаг шүү дээ ер нь. Тэгээд одоо наад чиг байр тэгж компьютертэй харьцдаггүй хүмүүс бол тэгээд баг задлчаа буцаа цэвэрлээд асаагаад асдаггүй шүү дээ. Тэгэхээр яг мэддэг чаддаг хүмүүсээр нь ингээд Hitech-ээс сервис үйлчилгээ нэвтрүүлж байгаа юм байна. Тэгээд надад бол айгүй амар санагдлаа. Процессороо чирээл явж байхгүй. Окей, баярлалаа. За баярлалаа.